Vienas ključ į The House. German Channel. Өдшийн цагаан гэгээ зам харж байлаа. Өдөр чөнгөн адуу мал ин хөлтгшгэлдэж өтгөрсөн нуурын ус шингэрч тунаад намрын цагаан шөнийн тэргэл саран дор гадаад их талайг зүүдлээ зүрмэглэж байна уу да гэлтээ бидэртэж мэралцж байлаа. Би мөрөө услахаар мордохоор завдаж олмоо чангалтал нуурын цаад хөвөнөөс нэг бүсгүй хүний дуу сонсогдлоо. Нуурачи гэсэн бүтэг бадаг дуу сонсогдоод нуурын усанд яг үхтээ аятайгаа шингэж байлаа. Чагнал цээжинд цэцэг дэлгэрмэл сайхан дуулж намрын дөлгөөнд шин од сар зэгс шагшуурхтай дүүсэн гэдэг нь ичлгвэ. Дуулж байгааг нь сонсоход өнөөх бүсгүй насаар миний үе жацуутан болов уу гэмээр гэгээ гэрэлтэй цагт гарах юм бол татж түлхсэн ир харнуудтай алхах гიშгэх бүрдийн хайрыг дүүхүргсэн царайлаг хүүхэн байгаа даа гэж бодогдоод гүн нэр нь бас дуулж байгаа дуу шиг чихэнд сонсголонтой дүүрийн маа юм уу хандармаа хоёрын аль нэг нь байж болмоор гэж бодлоо. Байц байц манай нутагт ингэж дуулчаар хоолойтой төрсөн охин чинь хэн байдаг вүлээ? Гэж сэтгэлдээ сэмхэн бүрдэгтэл тэргээд хэлж хөргөн олдсонгүй. Аа, тэгвэл хол нутгийн явуулын хүн байх нь. Гүй аваа цочгүй ч гэсэн яваад өхөөс нүм ночч нэг зүс царайг нь харах юмсан да гэж бодож байтал. Нуурын цаад хүн цогсож байсан ганц бараан адууны нуруунаас сарны гэрэлд эмээлийн мөнгөн хэргэлс хийснэ нэг хүн мориндоо мордоод товр товр алхуулсаар харанхуй дунд бүрэлзээ дотлоо. Гүй тэр эгэлгүй сайхан дуучинг хэн болохыг үзгсэн гэхдээ л миний сэтгэл бүр атгаж яарад би хойноос нь нэхэж гатруллаа. Удалгүй гүйтж очоод дөрөө харшуулж мэдлэх цуураа сэмхэн ажиглал бол манай сайхалт айлын лам гэдэг царай муутай охин байх нь тийм. Хана дууны бэлчээр төдөртөө хэд дайралддаг. Хамар хацрын гангийн халуу наранд холцруутсан. Энэ бүрэг нэм охиныг би ийм бяхтруул шиг дуулна гэж даанд сонсон. Гэхдээ л би дооных нь хонгорхон аялгуунд уширч биширсэнийг ч юм уу? Сарны намуухан цагаан туяанд ажвал тэмчнэг их царай муутай бүсгүй бас биш байлаа. Нүд хөмсг нь өөчлөж гоочлохын аргагүй. Гэхдээ ямар ч айлын өрхийг татсан ч голохдохооргүй юр бүсийн эрхэмсэг хөвлөм харагдлаа. Ламаа би чамайг нас уртсмаар ийм сайхан дуулдаг гэж даанд сансангүй. Чи
арахгүй амарга надад нэг дахиад дуулаад өгөөч гэвэл нор усгүй газар миний хоолой юрөөдтэй гардгүй юм гихэн дэр үгүй л хамаа хуйла нуур руу буцаад явъя л да гэвэл хам би чамаас айж байна гэд инээмсэглэлээ тэрний тэр үдэж хатгаж байгаа юм шиг тэр дохуутайхан инээмсэглэлд миний төрөхгүй зан хөдөлж би альчуурын шүрээ давлаа хамаа би альчуурын чинь барьцаан давлаа шүү чи дуулах байхаа өөрөө л мэдэрэй гэвэл лам яах нүвэ гэсэн шиг аргадангүй гарцаар над руу хараад чи эндээ зогсооч ягнаж бай би нуурын цаад хөөнд очиод дуулъя гэж хэлээд намрын шинийн өргөс саарл ман дундуур яг зүудний юм шиг л яваад өглөө Би тэрний альчуурыг нь өнөрлөж үзвэл нар шороо өтөг бууцны танилхан үнрээс гадна тийм гэж хэлхэн аргагүй нэг дотн сайхан үнэр бол ламын өөрийнх нь унган үнэр байлаа. Гэвч тэр тулсангүй. Альчуураараа намайг хурж орчгоод яваад өглөө гэдгийг би мэдсэн ч гэсэн би тэрний хойноос гүйж очиод илтүүлж зовоё гэж би сонсонгүй. Ламаа чиний түүг сонсох хөвтэй хүн би биш байжээ. Хүний сэтгэлийн түүг альчуур шиг булаахаар товч болдоггүйг энхэн зур ухаарсан миний би Хөх бүрдийн уур тавар эрт эрт хитгэн галуу шууг сайхалт айлынхаа охин ламаас илүүд шохоргож явсандаа харамсаж харанхуй шин би өөрөө өөрөөсөө л ич зогслоо. Харин догдолд салхилсан сэтгэлийн их тэргүүлгэнд аргагүй амар гэдэг янгийн дууны ихшгэлэнд бянц голоосоо яг нуурын битэр шиг дугуй дугуй цагирах цэхрэнгтэй аялгау шидлээд Одоо хүртэл миний сэтгэл зүрхэнд шаргаж ирсээр л байдаг юм да. Нуурачи гэрэг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр